Улсын хурлын дарга, улсын хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын засгийн газраас 2020 оны 8 дугаар сарын 14-ний өдөр өргөн мэдүүлсэн Монгол Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдээлэл 2021-ээс 2022 оны төсвийн төсөөлийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг хэлцгээх асуудлыг 2020 оны 8 дугаар сарын 21-ний өдрийн нэгдсэн уралдаанаар хэлэлцэж төслийн үйлчлэл баримтлалыг дэмжиж анхны хэлцүүлэхэд бэлтгүүлэхээр төсвийн байнгын ороо шилжүүлсэн. Төсвийн байнгын ороо 2020 оны 8 дугаар сарын 26-ны өдрийн уралдаанаар Монгол Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдээлэл 2021-ээс 2022 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явууллаа. За, хуулийн төслийг зөвлөөрөөр хэлсэн бөгөөд төслийн талаар улсын хурлын гишүүдээс зарчмын зөрүүтэй бол санал бол гараагүй. Монгол Улсын нэгдсэн төсвийн 2020 оны төсвийн хүрээний мэдээлэл 2021-ээс 2022 оны төсвийн төсөөллийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаар төсвийн байнгын орооны санал дүнэлтийг та бүдэд танилцуулж байна. За, өнөөдрийн чуулганы хурлааны эхэнд төсвийн тогтвортой хуулийн тухай хуулийн зарим заалтыг төр төгөлзүүлэх тухай асуудлаар гормийн санал гарсан, дэмжигдсэн энэ асуудлын хэлцүүлэгт бол нөлөөлөхөр байгаа гэдгийг та бүдэд хэлэн анхаарал тавьсанд баярлалаа.